Today, I would like to highlight 4 key points where we need to focus our attention, like His Excellency President mentioned. За өнөөдөр би тусгаалan анхаарлаа хандуулах зүйтэй гэж бодож байгаа 4 зүйлийг онцлон тэмдэглэе. Энэ бүгдийн талаар түрүү ерөнхийлөгчийн нээлттэй үгэндээр бас дурдгдсан байгаа. First is it is crucial for us to bring greater focus on men's health, learning that men's life expectancy is almost 10 years shorter than of women in Mongolia, mainly factored by risky behaviors and unhealthy lifestyle such as smoking, use of alcohol, and poor and unbalanced diet. За нэгдүгээрт нь бол эрэгтэйчүүдийн эрүүл мэндэд онцгой анхаарлыг хандуулахыг хүсэж байна. Эрэгчүүдийн дундаж наслалт Монгол улсад эмэгтэйчүүдийнхээс бараг 10 жилээр богино байна. Үүний шалтгаан нь гол төлөв архит амхны хэддэг хэрэглээ, эрүүл бус тэнцвэргүй хооллол зэрэг эрсдэлтэй зан үйл, эрүүл бус амьдралын хэв маяг байгаа юм. Harmful and toxic beliefs such as men should be physically strong, emotionally callous, and should not show emotions or ask for help discourage men from getting mental health and psychological support. Мөн эр хүн бие бэлтрийн хувьд хүчрхэг сэтгэл хөдлөлөө барьж чаддаг хатуужилттай байх ёстой. Эр хүн бусдаас тусламж хүсэх юм бол сул доройгийн шинж гэх мэт хөвшмөл юм үзэл хандлага байдаг нь эрэгтэйчүүдийн хэрэгтэй үед нь сэтгэл зүйн тусламж авахт нь сад учруулж байгаа юм. Men are increasingly suffering from anxiety and depression, possibly related to concerns over diminishing livelihoods and other challenges that they may face. Эрэгтэйчүүд одоо амжиргаан доройтох, амьдралд нь элдв таагүй зүйл тохиолдсон явдал сэтгэл готролд орох, үүнээс гарах тал дээр бас анхаарлаа хандуулж чадахгүй байх зэрэг асуудлуудад тулгарч байна. For this, it is important to revisit the national strategy to promote men's health and positive behaviors and strengthen our efforts and support in improving the health and well-being of all men and boys. Ийм ч учраас эрүүл мэндийг дэмжих үндэсний хөтөлбөр стратегиудаа бид бас эргэн харж эрэгтэйчүүд хүүгүүдийн эрүүл мэндийг сайжруулах, эерэг зан үйлийг хэршүүлэхэд чиглэсэн мэдлэг мэдээллийг нь дээшлүүлэх зэрэг дээр илүү анхаарлаа хандуулах шаардлагатай байна. Secondly, I urge the government and stakeholders in education sector to take comprehensive and inclusive policies and actions on the equity and access to education for both girls and boys. Хоёрдугаарт нь охид хүүгүүдийн боловсрол эзэмших эрхтгш боломж хүртээмжийг нэмэгдүүлэхэд чиглэсэн цогц бодлого хэрэгжүүлж шаардлагатай арга хэмжээ авахыг засгийн газар болон боловсролын салбарын оролцогч талуудад хандан уриалмаар байна. A recent study highlighted that the number of boys dropping out of schools is increasing with each grade. Сүүлийн үеийн судалгаанаас харахад хүүгүүдийн сургууль завсарталд анги дэвших тусам улам нэмэгдэж байгаа нь харагдаж байна. This is even more concerning about boys in rural areas. Ялангуяа хөдөө орон нутагт энэ асуудал нь илүү түгээмэл байна. We see more rural boys tend to be left behind as they drop out of schools to help the families in herding, while girls continue their education further and higher. Аав ээжтэй мал маллалтанд туслах зорилгоор хүүгүүд сургуулиас завсарддаг. Үүнээс үүдэж өөрийгөө хөгжүүлэх бололцоо нь бол багасж байна. Харин энэ үед бол охид үргэлжлүүлэн суралцаж өндөр боловсрол эзэмшиж байна. As a result, we see a gender imbalance in tertiary education where female students make up more than 60% of the students. Үүнээс болж ихтэй сургуулийн оюутнуудын 60 гаруй хувийг охид эзэлж байна. Ялангуяа дээд боловсролын тогтолцоон гендрийн тэнцвэргүй байдал бий болж байна. As we speak about challenges men and boys face in education sector, it is worth to relook at Mongolia's current practice of children starting compulsory education at the age of 6, as well as the quality of education nationwide. Бас нэг зүйл бол боловсролын салбарт хүүгүүд эрэгтэйчүүдэд тулгарч буй сорилт бэрхшээлийн талаар бид нар ярилцаж буй энэ үед Монгол улсын хэмжээнд бүх нийтийн боловсролыг 6 настайгаас нь эхлэн эзэмшүүлж байгаа өнөөгийн практик цаашлаад энэ хөдөө орон нутгийн сургуулиудын боловсролын чанарын асуудалд хэрхэн нөлөөлж байна гэдгийг бас эргэн харах нь зүйтэй болов уу гэж бодож байна. This has brought constraints on rural and herding families.
Яагаад гэвэл энэ асуудал нь бага насны хүүхэдтэй хөдөө орон нутгийн малчин гэр бүл түн дээр тусч байгаа юм. Herding families are separated due to the education need of their young children. Үр хүүхдийнхаа боловсролын төлөө боловсролын хэрэгцээ шаардлагаас үүдээд тэд тустай амьдрахад хүрч байна. This often leads to family issues, including divorce, which were confirmed in almost all the IMEGs. And therefore, it is important to address this issue in the education sector policy reform, seeking innovative approaches in educating young generations in rural Mongolia. Энэ эргээд одоо гэр бүлийн асуудал үүсгэж байна. Тэр дундаа гэр бүл салалтад нөлөөлж байгаа нь аймаг бүрт одоо учирч байгаа бэрхшээлүүдээс судалгааганаас харж болж байна. Иймд ялангуяа хөдөө орон нутагт бага насны хүүхдийн боловсролын асуудал бид нар өөр одоо шинэлэг арга барил шийдлийг эрэлхийлэх талаар боловсролын салбарын бодлогын шинжилгээний хүрээнд бас авч үзэх зүйтэй болов. Thirdly, in order to empower men as a driving force for the country's development, we must provide men from marginalized communities with stable employment and income-generating opportunities, particularly in rural areas and in sectors with seasonal and informal jobs such as construction, mining, agriculture, and tourism. Улс орны хөгжлийн хөтлөгч хүч болох эрэгтэйчүүдийг чадваржуулахын тулд бид эмзэг бүлгийн эрэгтэйчүүдийг тэр дундаа хөдөө орон нутгийн мөн барилга, уул уурхай, хөдөө аж ахуй, аялал жуулчлал зэрэг удирдлагын чанартай үйл ажиллагаа бүхий салбарт ажил эрхлэгч буй эрэгтэйчүүдийг тогтвортой ажлын байраар хангах шаардлагатай байна гэж бодож байна. More than half of the workers in the informal sector are men, and men work much longer hours than women. It's in average of 54 hours per week, which is at least 10 hours more than the average working hours at the national level. Эдийн засгийн албан бус салбарт ажиллагчдын талаас илүү хувь эрэгтэйчүүд байна. Мөн эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс илүү олон цагаар ажиллаж байна. 7 хоногт дунджаар 54 цаг ажиллаж байна гэсэн судалгаа байдаг. Энэ нь улсын дунджаас буюу хуулийн зааснаас 10 гаруй цагаар илүү байна. Another alarming statistic may come from occupational accidents and acute poisoning. Men are twice as likely to get injured at workplaces, whereas as of 2020, fatalities happen due to occupational hazards are all with men. Өөр нэг санаа зовлосон статистик мэдээлэл бол үйлдвэрлэлийн осолт гэмтэл мөн цочмог хордлоготой холбоотой тоо баримт байгаа юм. Эрэгтэйчүүдийн ажлын байран дээр гэмтэх магадлал нь 2 дахин илүү байна. Мөн 20 оны статистикийг харахад үйлдвэрлэлийн ослоор нарс барсан тохиолдлууд бүгд эрэгтэй хүмүүс байна. Offering lifelong learning opportunities for men from a very young age, from academic training to livelihood and survival skills and other types of occupational skills that match the labor market demand would be crucial for many boys and men in this country to survive and overcome the challenges, both economic and social. Эрэгтэйчүүдэд эрдэм номд шамтахаас эхлээд амьдрах ур чадвар, хөдөлмөрийн зах зээлийн эрэлтэд нийцсэн бусад төрлийн мэрэгжлийн ур чадварыг эзэмших тал дээр нь бага наснаас нь туслах шаардлагатай байна. Ингэснээрээ насан туршийн боловсрол эзэмших боломжоор хангагдах юм бол энэ нь олон хүүгүүд эрэгтэйчүүд цаашдаа эдийн засаг нийгмийн аливаа сорилт бэрхшээлийг даван туулах өөрийн гэсэн чадвартай болоход нь нөлөөлнө. Another critical issue that needs our attention is the migration of the young workforce. We see more young Mongolian men, especially those of 26 to 38 years old, are emigrating overseas for labor, causing different socioeconomic consequences both at the family level and at the economic level. Хандуулах ёстой асуудал бол залуу ажиллах хүчний шилжид хөдөлгөөний асуудал байдаг. Монгол залуус ялангуяа 26-аас 38 насны залуус гадаадад ажиллахаар шилжин суурьшиж байна. Үүнээс үүдэн гэр бүлийн түвшинд, эдийн засгийн түвшинд, нийгэм эдийн засгийн янз бүрийн зүрх үр дагавруудаас гарч байгааг бид нар харж байгаа. Considering that this is both demand and supply driven, the government negotiated labor migration contracts with destination countries, especially circular migration contracts, could significantly mediate the situation. Энэ асуудал бол мэдээж эрэлт нийлүүлэлтээс бол шалтгаалж байгаа. Энэ бүгдийг бас харгалзан үзэж засгийн газрын зүгээс иргэдийн зорж очдог улс орнуудаа гэрээ хийхдээ шилжин суурьших хөдөлмөр эрхлэх гэрээ хийхдээ эргэх холбоотой гэрээ буюу тухайн хүн дахин орж гарч болдог тийм ажлын гэрээг байгуулах талаар судалж ажиллах юм бол их тус тухын болох болов уу гэж бодож байна.
While addressing both internal and external migration issues, we must also take preventive measures for potential labor exploitation, which is more prevalent among male migrant workers. Энэ дотоод гадаад шилжилт хөдөлгөөний асуудлыг шийдвэрлэхийн зэрэгцээ бас нэг зүйлийг анхаарах нь зөв болов. Энэ хөдөлмөрийн мөржлөгөөс урьдчилан сэргийлэх явдал ялангуяа хөдөлмөрийн мөржлөгт өртөж байгаа хүмүүсийн дунд эрэгтэйчүүд зөнхөлж байгаа дээр анхаарал хандуулах нь зөв байна. Fourth and lastly, I would like to stress men's immense roles in promoting gender equality and women's rights. Mongolia needs more male champions and advocates for building a more equitable and fairer society. Therefore, I challenge all Mongolian men and boys to stand up and speak out for the rights of women and girls as well. Дөрөвдүгээрт нь буюу эцэст нь гендерийн тэгш байдал эмэгтэйчүүдийн эрхийг хангах асуудал дээр эрэгтэйчүүдийн үүрэг оройл маш өндөр юм а гэдгийг онцлон тэмдэглэхийг хүсэж байгаа юм. Монгол улсад илүү тэгш шудраг нийгмийг цогцлоохын тулд эмэгтэйчүүдийн эрхийн төлөө цогтоод тэмцэж дуу хоолойгоо өргөдөг эрэгтэйчүүдийн тоог нэмэгдүүлэх шаардлагатай. Ийм учраас би Монголын бүх хөвгүүд, бүх эрчүүдэд хандаж эмэгтэйчүүд охидын эрхийн төлөө дуу хоолойгоо нэгтгэхийг уриалж байна. To conclude, I congratulate the government of Mongolia for this event, spotlighting the challenges and opportunities for Mongolian men, giving us an important forum to address the root causes of the current challenges men face today. Эцэст нь энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа Монгол Улсын засгийн газар талархлаа илэрхийлье. Яагаад гэвэл Монгол эрчүүдэд тулгарч буй сорилт бэрхшээл тэдгээрийн уг үндэс учир шалтгааныг хайж шийдвэрлэх боломжуудын талаар ярилцаж байгаа нь бол маш цагаа болсон чухал ажил болж байна. Here, I would like to echo the words of Nobel Peace Prize winner and South African theologian and human rights activist Desmond Tutu. Мөн Нобелийн их тайвны шагналт Өмнөд Африкийн гүн ухаантан хүний эрхийн төлөө цогтоод тэмцэгч Desmond Tutu гэдэг хүний хэлсэн үгийг энд штатыг. There comes a point where we need to stop just pulling out people from the river. We need to go upstream and find out why they are falling in. Тэрээр хэлэхдээ бид нар голд одоо живж байгаа хүмүүсийг уснаас татаж гаргах тал дээр анхаардгийгаа бас болох нь зүг байна. Яагаад гэвэл бид голын ихэнд нь очиод яагаад энэ хүмүүс ингэж хөл алдаж голын усанд живх болов гэдэг учир шалтгааныг нь олж энэ талаар олж мэдэж тэмцэх ёстой маа гэсэн үг хэлсэн. And I'd like to add, we should prevent them from falling in the first place. Өөрөөр хэлбэл бид нар урьдчилан сэргийлэх гэдэг дээр илүү анхаарлаа хандуулах цаг нь болсон байна. With this, I reiterate that the United Nations and Mongolia stands ready to support the upstream journey of the government and the people of Mongolia to deal with the root causes that hinder men's positive roles and leadership in the country's inclusive, equitable and sustainable development. Тиймээс Монгол Улсын засгийн газар эрэгтэйчүүд улс орныхаа эрэгтэйч хүртээмжтэй тогтвортой хөгжил хувь нь оруулах, хувь нэмэр манлайлал харуулахад нь саад болж буй дээр дурдсан учир шалтгаануудыг олж тодорхойлж арилгахын төлөө хүчин чармаал тавьж байхад нь НҮБ-ийн зүгээс бас дэмжиж байгаагаа илэрхийлье. I'm sure that with our collective efforts we can overcome this challenge together. Хамтын хүчин чармаалтын үр дүнд бид эдгээр сорилт бэрхшээлийг даван туулж чадна гэдэгт итгэлтэй байна. Нийгмийн хөгжилд эрэгтэйчүүдийн оролцоо манлайлал үндэсний чуулган